Өглөө хөтөлбөр хүрлэн хүрч ийн үзэгчтэй үзэгч та бүхэндээ өглөөний зочноо олзуулахд бэлэн байна. Студид маань өглөөний зочин хүрлц ирсэн байна. Өглөөний мэдрэгээ сайхан амарсан уу? Өглөөний мэдрэгээ сайхан амарцгаасан уу? За дахин олзуулж яваад төлөх баяртай байна. Үзэгч олондоо зочноо танилцуулаад ярилцлага эхлэе гэж бодож байна. За зохиолч ментор Гулдаурын манай студид хоёр дахь удаагаа бас маш олон номын гадаад эзэстэйгээ хүрлц ирсэн байна. За тэгээд үнэхээр баяр хөөрмөрөн залуу эмэгтэй зохиолч ментор одоо зогсолтгүйгээр бүтээл номоо төрүүлж яхад нь одоо уулзсан даруйдаа сонсоход их таатай байна. Тэгээд сүүлийн үеийн сонир сайхнаас яриагаа эхлэе. Маш их баярлалаа. Тэгээд саяас яриас ажиллаад өнгөж өнгөрсөн намар хэдүүлээ уулзсан тий. Тэгээд одоо яг нэг хагас жил орчмын дараа дахин уулзж байгаа юм байна. Өнгөрсөнд маш их баярлалаа. За миний сонир сайхан гэвэл номмал байна да. Тэгээд Power Girl гэдэг цоо шин ном гаргасан. Тий энэ ном гаргасан. Тэгээд шүлгийн төврийг гаргасан. Иймэрхүү сонир сайхантай байна. Энд айгүй амархан гаргасан гэж яриад байгаа бол чи энэний хард маш их хүч хөдөлмөр зүтгэл судалгаа шинжилгээ хэрэгтэй болоо гэж бодож байна. Тэгээд хиддэх ном нь болж Power Girl ном маань гарав. За яг ямар одоо номыг бүхэлд нь ярихд хэцүү ч гэсэн дээ тий. Яг одоо хинт зориулагдсан хин авч уншсанаар энэ номын утгасна хүний амьдралд хэрэг болох бол гэдэг талаас яри. Тэгэхээр би таад чисэн мэдж байгаа тий. Ер нь бүсгүй ч үд зориулж бичдэг номнуудаа. Тэгээд одоо энэ удаагийн ном болохоор өмнөх өмнөх намтаасаа бас өөр юм гэсэн онцлогтой. Аа би өмнө ингээд бүсгүй энийг ингэж хөгжүүл болох юм байна тий. За ингэж өөрийгөө хайрлуулах бас ингэж болох юм байна. Гээд карьерийг ингэж зохицуулах юм байна гээд ингэж менежмент талаасаа гэдэг юм уу. Өөрөөр ингэж утгаснааг агуулсан ном бичсэн тийм үү. Тэгээ ингээд бодоод байсан чинь ерөөсөө л нэг юм power гэдэг үг орж ирээд тулдггүй. Надад ер нь нэг номын санаа ингэж төрчдөг байхгүй хэзээ нэгэн цаг power гэдэг. Тэгээд ингэж хүчтэй юм ихтэй гэж ер нь хий юм бэ. Гэдгийг өөрөөсөө эхлээд эрэлхийлж гэлсэн. Тэгээд тэр хүчийг маш одоо том агуулгатай сэдв байна гэж бодсон. Тэгээд тийм учраас магадгүй 40 мянган үг тэг нэг ном болж ингэж бүтсэн. Тэгээд одоо ингэж нийгэмдэр хүмүүс ингэж бодох та хүчтэй эмгтэй магадгүй өөрийгөө сайхан авч явдаг. Эсвэл ажил карьер явж чигсэн амжилттай явж байгаа тийм өсгөхүүдийг гэж их дийлэн хувь нь хардаг. Тэгэхээр би болохоор эн бас мөн л дөө яг өөрийгөө гоё авч явж байгаа гоё сайхан ажилтай амбицтай байгаа бүсгүүд мань хүчтэй өвчтэй а дээрэс нь энэний цаана нуугдж байгаа ямар хүчин зүйлс байж болох юм бэ. Тэгээ одоо pain гэдэгээ бас дахиад задлчих чам power гэдгээ pain opening wisdom тэгээд empathy тэгээд rules гэд задардаг байхгүй. Тэгэхээр энэ дотроо одоо яг бүсгүүд байх хэвээр таван тэр хүч ухааны хүч, нинжин сэтгэлийн хүч. За тэгээд сэтгэлийн хат хүч тэнхээ. Тэгээд сүнсний хүч гэдэг ч юм уу те. Бүр юм нарийн төвшөнд гараж ирээд судлаад бичсэн гэдгээр онцлог болов гэж бодож байгаа. За эмэгтэй зохиолч нар ерөнхийдөө бол эмэгтэйчүүд рүүгээ хандсан одоо бүтээлээ илүү тойрваад байгаа харагдлаа. За магадгүй эмэгтэй хүмүүсээр эрэгтэй хүний төсөөлөл харахгүй эрэгтэй хүмүүсээр эмэгтэй хүний төсөөлөл харахгүй учраас энэ номыг эрэгтэй хүн уншиж болох уу? Эрэгтэй хүн уншиж болно. Яг би нөгөө анхнаасаа тренди бүсгүй гэдэг. Тэгээд залуучуудаас асууж ирсэн. Та яа тренди залуу гэж бичих байгаа юм гэдэг. Гэхдээ мэдээж эрэгтэй эмэгтэй хүн хоёрын одоо дотоод ертөнц нь өөр. Ер нь илэрхийлж байгаа сэтгэл зүйн илэрхийлж байгаа байдал бүх зүйл нь өөр. Гэхдээ цаг үеийн хөл нийлүүлэлт алхахын тухайд бол эрэгтэй хүний хувьд эмэгтэй хүний хувьд ч энэ бас чухал. Гэхдээ Power Girl гэдэг яг үнэндээ одоо би энийг бүсгүй хүн зориулж бичсэн гэдэг чинь одоо нөгөө жишээ нь ингээд хүрд гэж ярьдэн штэ бид нар нөгөө одоо чакра гэдээ яриад байгаа штэ тэр зүрхэн хүрд гэд тэр бүсгүй лэг чанарын свадисхан хүрд гэл ингээд зөвхөн йогийн багш нар ч юм уу одоо тиймэрхүү хүмүүс ярьж хилээдэн штэ. Гэтэл тэр чинь одоо дэлхийн тахна ингээд судлагдах штэ маш том сэдв. Тэр нь эргээд хувийн өвчлөлтөө яаж холбогдож байгаа гэдэг маш чухал. Тэгээд тэр одоо чинь би нэгэнтэй бүсгүй хүний бичиж байгаа учраас тэр хүрдийг хүртэл бүсгүй хүнтэй холбож тэгвэл энэ хүрд маань таны бүсгүйлэг эрхтнүүдийг ингэж хариуцж байна гэд ингээд бичсэн учраас бас ер нь бол бүсгүй хүндээ магадгүй би яванда Power Man гэдэг тэр ном бичиг үүсэхгүй гэсэн байна. Тэгэхээр бүр илүү нарийн тэр эрхтэн хүний ертөнц рүү орж иж судалгаа хийж иж тэр ном бичигдэх ёстой. Хэрвээ бичих бол Тэгээ энэ номыг одоо ирчүүд уншаад яг Power Girl гэдэг ном байж байгаа. Төнгөл яг ирчүүд уншаад энэ номноос яг юу ойлгох юм шилжтэй. Яг энэ ч одоо эмгтээчүүдэд зориулагдсан юм байна. Тийм. Тэгэхээр одоо наад чинь бас сонирхолтой.
Ерөнхийдөө бол хүн гэдэг утгаараа бид нарт адилхан зөвл маш олон байгаа. Эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хувьд. Тэ? Одоо жишээ нь ингээл opening гэдэг бүлэг эхэлж штэ. Power pain гэдэг ингээд энийг одоо жишээлбэл сэтгэлийн хөндөр гэж болгож байгаа юм л да. Сэтгэлийн хөндөр эрэгтэй хүнд ч бай, эмэгтэй хүнд ч бай бид нарт бүр одоо ийм багасаа гэдэг ч юм уу, бага наснаас аль нэг насандаа авсан сэтгэлийн ямар нэгэн шаналл хөндөр байж идэг. Тэр нь заавал одоо ингээд өнчин өрөөсөө өссөн эсвэл ядуу царчиг амьдрсан дага олно ш. Тэр нь болохоор жижигхэн зүйлээс одоо ингээд танд ямар нэг эмзэглэл төрцөн байж идэг, ямар нэг айц төрцөн байж идэг ч тийм үү. Тэгээ одоо ингээд жишээлбэл би ингээд өмнө тэ өмнөх номнод дээрээ магадгүй ингээд та амбицтай байхын тулд, карьертай байхын тулд гэж ингэж зөвлөж чинь бол одоо илүү гүн рүү нь орчихно гэсэн үг. Амжилт, карьер тэр бусад зүйлээс ч илүүтэйгээр гадаадаасаа ингээд хүчтэй мэдрэгдмээр байгаа тохиолдолд та эхлээд тэр дотоод хүчээ сэргийгэч. Дотоод хүчийг чинь сэргийхинт бол суур тэр хөрсөн болох өөрийнхөө сэтгэл зүйтэйгээ ажиллаач. Өнөөдөр танд ингээд сэтгэл дотроо шаналтай, өнөхтэй, айцтай, тэ гондол энэ бүх мэдрэмжийг мэдэрсэн мэдрээд ингээд яваад байгаа мөртлөө би ингээд цаашаа ингээд тэр бүхнийг алхасаад өөрийгөө хангахгүйгээр өөртөө ажиллахгүйгээр тэр бүхнийг алхасаад би амжилт гэдэг рүү тэмүүлэхээс илүүтэйгээр дотоод амар амгалан, ад жаргал гэдэг рүү илүү тэмүүлээд тэрнээсээ бол батаа өөрийгөө хөгжүүлэх юм бол жинхэнэ одоо хүчээс эргэж чадах юмаа гэж бичигдэж байгаа хэрэг. Намайг дэлгэд үзэхэд л ерөөхдөө бүх үг нь бидний заавал эмхтэй гэхгүй ер нь хүн болж бодгал болсон хүн бүртлэх хэрэгтэй үгнүүд байна л да. Дэлхийн иргэн гэж юу юм те. За тэгээд одоо этиктэй бүсгүй гэдэг ч юм уу бид нэр одоо сүүлийн жилүүдэд яриад лгаа хүн болгон маш гоёор яриад лгаа этик ёс зүй соёл боловсрал гэдэг ч юм уу тийм яг тэрийг юунаас олж авах юм бэ гэхээр магадгүй нэг салаа ном байх л та тийм тэгэхээр энэ номноос илүү дэлгэрэнгүй авах боломжтой болоо гэж бодож байна. За Power Girl гэдэг номын хуудсыг төр орхиод шүлгийн ном руугаа оръё гэж бодож байна. За тийм тийм шүлгийн ном маань Power Girl номтой зэрэгцээл дөрөв хашуулаад гарчих шиг боллоо тийм тэрний өмнөх нь л гарсан гэсэн үг. Нэр нь ямар Юная. Юная. Юная гэдэг үгийг гоё тайлбарлаж өгье бас тийм. А энэ болохоор грекээс гаралтай англи үг. Тэгээд эртний грекээс гаралтай. Тэгээд гол утгасаа нь болохоор үзэсгэлэнтэйгээр бодох гэсэн утгатай. А хүмүүс бид нар үзэсгэлэнтэй оршиж болдог. Үзэсгэлэнтэйгээр би бинийг хайрлаж болдог. Бас үзэсгэлэнтэйгээр бодож болдог. Үз маш их гоё юм нандин бодлоос л шүлэг төрдөг юм. Маш их гүн бодлоос л шүлэг төрдөг юм. Тийм учраас би энэ одоо шүлгийнхаа төврийг Яноя гэж нэрлэсэн. Нодлон одоо намар уулзчихсан гэхээр бид нар ч баг жил тий одоо жил болох гол явж байна тий. Тэгэхээр энэ хугацаанд ингээд нэг шүлэг ийм нэг бүтэн ном гаргацсан байна. Тэгэхээр яг ном бичин за шүлэг бичин гэхээр яг тухайн нэг үед ийм онгод ороод яг тэр үед газ биччихээд тэн үү. Эсвэл яг ийм цаг хугацааны үед яаж бичигдээ тий. Цаг хугацааны үед одоо би ингээд өөрийнхөө ерөнхийд нь ингээд харахаар сүүлийн 5 жил ном бичсэн. Тэгээ яг тэр ингээд ерөнхий зургийг харахаар 5 жил 6 ном бичсэн байна. Гэхдээ 5 жил 5 гэж тооцож болно. Шүлгийн төвөр болохоор одоо нэг явц дундаа л ингээд бичээд яваад байдаг гэсэн үг шүү дээ. А бусад судалгааны ийм чиглэлийн номыг болохоор яг тухайн тодорхой цаг хугацаа бас зааж өгөөд за нэг эдийн хугацаанд л бичиж гэдэг зорилго мэдээж тавина л да. Тэгэхгүй бол одоо ингээд хэзээш тусахгүй гэж болно шүү дээ. Тийм учраас ингээд тодорхой зорилготой а шүлгийн төвөр шүлхийг бол за одоо яг бичиж гэхлээр тэгж шууд бичих боломжтой зүйл биш угаасаа энэ бол нөгөө онгод гэдэг юм уу ямар нэг юм өгдөл юмнууд шаарддаг учраас а тэгээд энд ингээд яван дунд биччихээс хөөрхөн шүлгнүүдийн ихтгэл төвөр болгочихсон. За зохиолч юм хувьд ерөөхдөө бол маш их уншдаг байж гэж өөрөө зохиолч болж байгаа лоо гэж бодож байна. Тэгэхээр хамгийн одоо таатай бүс хаана өдөг вэ? Яг ном бичихдээ ч юм уу эсвэл өөр өөртөө ми тайм цаг нь яг хаана ямар нөхцөлд энэ бүтээлүүд урган гараад байгаа вэ? Тэгээд угаасаа ингэ гэдэг байхгүй юу? Одоо ингээд онгод хизээ ирэх юм бэ гэдээ хараа суугаад байвал би одоо хэдэн жилийн дараа л одоо бич тусах нь шүү дээ ямар нэгэн номыг. Тэгэхээр онгодыг дууддаг гэж ойлгоц байдаг байхгүй юу? Тэр нь юу гэхээр таны хэлдгээр яг тэр танд ирэх нь ямар гоё орчин байгаад тэр орчин нь л танд ингээд таны хөглөөд байна вэ? Тэр миний орчин бол яг миний гэр байдаг. Яг өөрийн ширээ байдаг. Тэр ширээгээ маш их хайрлж хүндэлнэ. Тэгээд тийш ширээн дээр ингээд яг өөрийнхөө дуртай намнуудыг тавина, өөрийнхөө бүтээлүүдийг тавина, тэ шүлэг юмудаа бичнэ. Тэгээд тийш ширээн дээр очихороо л ерөнхийдөө ингээд гоё бэлэн болж идэг гэдэг ч юм уу тийм байдаг. А бас хаан баахтартай гэхэр байгаль баахтартай. Угаасаа л хүн чинь
байгалийн амьтан. Бид нар хүн төрөлхтөн тэрийгэ умартаж амьдэрдэг. Байгалийн амьтан гэдгийг умартдаг учраас олон давхар байшинд ингээд хүл мэдсгэн бараг гадаалахдаг хүн болтгой байсан. Тэгэхээр байгальтай холбогдож, ертөнцтэй холбогддог. Альва нэг уран бүтээл миний ойлгож авснаар зураг зурагч бай. Бүжиг хийгч бай. Ай зохиогч бай. Ном бичих, шүлэг бичихч бай. Энэ дандаа ертөнцтэй холбогдож байгаа үйл явц. Тэр онгод гэдгийг бүр ингээд яг ингээд гоё өгчлээд миний ойлголтоор болох юм бол ертөнцтэй холбогдож байгаа үйл явц. Тэгээд би бас өөрөөсөө их сонир сонир зүйл анзаарсан талаас үлээд. Тэгээд саяхан бас нэг эмхтэй хүн зураач эмхтэй тухай нэвтрүүлэг үзчихлээ л да. Тэр хүний хараад би бас гайхаад нөгөө талдаа би надад болоод байгаа зүйл чинь энэ бас болоод байна гэдгийг ойлгосон байхгүй. Тэр хүн зураг зурхаасаа өмнө ингээд маш тийм өвөрмөц бүжиг бүжгэлж байна. Маш тийм өөр тийм өвөрмөц бас нэг хөгжим сонсож байна гэдэг ч юм уу те. Эсвэл хажуудаа амьтдад байлгаад байна гэдэг ч юм. Тэгэхээр энд нэг юм хүн болгонд үүрт нэг арга барил байгаа ч тийм. Тэгэхээр миний хувьд магадгүй сүүлээд нөгөө яагаад бүжгийн урлагт ингээд дурлаад байгаа юм. Яагаад хөгж сонгодог урлагт ингээд дурлаад байгаа юм. Өөрөө чадхаа бол чадна тийм. Баг зэрэгээр ингээд хөгжим тархаа бол дарна. Аа тэгээд хөгжим сонсож сонгодог урлагаас таашаал авч. Тэгэхээр зарим жигшүүлгийг бүр яг нэг аяг тавьчаад тэр аяг сонссоор байгаа л 2-3 өдөр бодож тэр шүлгийг дуусгав. Тэр айл надад ингээм намайг хөглөд байгаа зү тэ. Тэгэхээр уран бүтээл, уран бүтээлч хүний хувьд тэр өөрөө хаан байгаад юунаас тэр ертөнцтэй холбогдох тэр одоо зүйлийг олоод тань гэдгийг маш сайн анзаарч ах юм бол бүтээл өндөр гарна. Одоо өдөр болгон би тэр өөрөө хөглөж чадах юм бол өдөр болгон бичиж чадна гэдгийг ойлгосон. За манай зохиолчийн хувьд бол бас өөрөө ментор гэж тэ. Тэгэхээр нөгөө нэг бас сошиалд бас үнгүй та сургалт их зөвлөгөө өгөх үү тийм үү зөвлөлт үзүүлс нийлээдгүй явуулдаг. Тэр талаар бас сайнхан сонсоо. Тэгээ. А зохиолч Ментер Гүлдаврын гэдэг Facebook хуудас явж байгаа. Тэгээд одоо 4-5 жил бас л яг энэ ажлыг хийж байна. Тэгээд өөрийнхөө сурсан, мэдсэн бүхний хуваалцах төртэй. Тэгээд хуваалцахын тулд өөрөө маш сайн мэдлэгтэй байхыг бас хүсдэг. Маш их зүйлийг ирэлхийлдэг. Ер нь суралцах маш их одоо хүсэл тэмүүлэлтэй. Тэр маань намайг өнөөдрийн зэрэгт хүргэсэн байх гэж боддог тэр чанар маань. Тэгээд ментрийн үед явж байгаа одоо нөгөө сургалтууд явж байгаа, онлайн сургалтууд явж байна. Тэгээд үн төлбөргүй лекцүүд явж байна. Тэ? Тэгээд байгууллагуудын сургалтыг бас идэвхжүүлсэн. Тэгээд ер нь нэг 8-аас 10 жил би байгууллагуудад ажилласан туршлагатай. Тэгээд тэр туршлагынхаа үүднээс байгууллагуудад менежментийн за тэгээд урам зориг өгөх чиглэлээр хамтарч ажиллаж байна. Өнөөдөр би бас ярилцсан дараа хоёр байгууллага сургалттай. За үнэхээр одоо ингэ нэг ирчгүүч энерги гэдэг зүйл одоо яг нүдэнд харагддгүй юм нэ мэдрэгддэг гэдгийг бол бид хоёр одоо зохиолчтойгоо хоёр дахь удаагаа уулзаад мэдрэгдэж байна л да. Тийм үү. Яг үнэн. Ямар гоё. Аха. За магадгүй залуучуудтай, бүсгүүчүүдтэй илүү бид хоёроос ч илүү магадгүй үзэгч олноос ч илүү их хоёр байгаа хэл та. Олон хүмүүстэй төрөл төрлийн. Яг одоо Монголын нийгэмд ер нь Монголын эмэгтэйчүүдэд гээд яг зориулаад асуухад юу дутагдаад байгаа юм шиг харагдаж байна. Аа энэ дээр болохоор юу санагдаж байгаа юм? Эмэгтэйчүүд маань өөрсдөө ингээд хаачдаг. За яаж би танарт төрсөлж үзүүлэх юм бэ гэвэл танарт би ингээд эргээхийн дэвэлт үзүүлээ л да. Эргээхээ ингээд нэг гоё ингээд маш гоё бүрэн дэлдэлбэгээ ингээд нэштэ тэ хоёр талвчаа. Ингээх үед та тэр эргээхийн үзлэн гог хар чадна тийм үү? Яг ийм л төрс гайхалтай ийм бурхны бүтээл юм гэдэг та нар хардаг. Гэтэл бидний ихэнх нь яаж юм бэ? Энэ дэвлэлтийг бүрэн хийхгүй байна. Энэ нэг ингээл энэ хавтаал ингээд. Өөрөөр хэм бол дотоод тэр гоо сайхан дотоод тэр хүн болгонд нэг өөрсдийн гэсэн өгөгдөл, өөрсдийн гэсэн авьяас, өөрсдийн гэсэн гал халуун хүсэл эрмэлзэл ийм зүйлс байх хэвээр тэр зүйлсийг яаж гарах юм гэхлээр одоо ингээд өөрийгөө бүрэн нээжээж тэгээд тэр бүрэн нээхүйн тухайд миний opening гэдэг байгаа тэр бүлэг холбогддог байхгүй. Тэгээд тэр нээгдэхэд ер нь юу саадлаад байгаа вэ гэдэг чухал ба шүү дээ. Нээгдэхэд нийгмийн одоо маш олон төрлийн хаалтууд блокейж гэж ярьдаг. Аа за тэгж эмгтэй хүн тийм байх болохгүй. За бэр хүн тийм байх хэвээр яг үнэндээ. За эч хүн тэгж болохгүй. Тэгж хуцалнаа. За гэдэг ч юм уу. За эсвэл одоо иймэрхүү ингээд наацсах юм штэ. Эсвэл одоо ийм ээч хүн байж ийм богинохон юу бүгэмж болохгүй гэдэг ч юм уу тийм. Ер нь энэ нь бол наацсах асуудал. Тэгээд энэ
энэ олон хаалт эсвэл одоо ингээд ихэнх эмэгтэйчүүдийн хувьд ингээд харамсалтай нь анзаараад байхад ер нь хүүхдүүд нь яг тэр эмэгтэй хүнийхээ эхнэрийнхээ тэр хүсэл мөрөөдлийг бас яг сайн ойлгож өгч чадахгүй байгаа юм шиг тий. Ингээд хандж байгаа бүх залуучууд байна. Эсвэл би болгож байгаа юм чинь би амьдралыг болгож байгаа юм чинь чи хүүхдүүдэл хариуц гэдэг залуучууд ч гэсэн зөндөө байгаа шүү дээ. Тэгэхээр энэ болгоны дотроос энэ болгоны дотроос ингэж өөрийгөө энэ саяын далавч шиг ингэж гоё гаргаж ирнэ гэдэг маань энэ хүний одоо ухааны хүч, тэр сэтгэлийн хүч. За тэгээд нөгөө сүнслэг байдлын хүч гэдэг. Миний энэ яриад байгаа тэр бүх хүч чинь. А дээрэс нь тэр Reels гээд орж ирсэн шүү дээ. Reels гэдэг хамгийн сүүлийн бол бид нар мэдээж ухааныг ярьлаа. Хайрыг ярьлаа тий. Эцээд бас энэ сүүлийн бүлэг Reels хэрэгтэй. Reels дотор нь жинхэнэ одоо мэдлэгтэй, боловсралтай, амбицтай, карьертай, харизмтай, этиктэй, нэмэгтэй, эрхэмсэг тэр юм ихтэй. Тэгэхээр нөгөө санхүүгийн хэрэгчлөө гээд одоо тэр гой гой сэтгүүд холбогдож байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ яг цогцоороо нэг бүхэл ингээд жинхэнэ хүчтэй эмэгтэй өгүүлж байгаа гэж бодож байгаа хгүй. Тэгээд мэдээж хэрэг миний зохиолч хүний хувьд ном бичиж байгаа зорилго чинь ерөөсөл одоо тэр эмэгтэй хүмүүсттэй маш олон эмэгтэй Монгол эмэгтэйчүүд, дэлхийн эмэгтэйчүүд, африкч бай, орсч бай, аль ч улсад амьдарч байгаа эмэгтэй хүмүүс болгон адилхан. Би тамийн адилхан мэдрэмжтэй, адилхан замыг туулж идэг. Тийм ч бас би номоо дэлхийн эмэгтэйчүүд зориулж үтсэн. А тэгвэл гадаадл дээр орчуулгадах уу? Тийм батал байна. Тийм гоё одоо мөрөөдөл гэдэг юм уу? Хүсэл надад байгаа. Тэгээд энэ дээрээ бас ажилланаа ойрын жилүүдэд. Шинэ номыг одоо Power Girl гэдэг номыг яг түр дүнгийн сая ингээ өөрөч ярианаас сонсоход бол нэг 20 гарцсан. Яг дүнгийн амьдрал дээр гарч байгаа октод илүү уншвал илүү зүгээр юм болов уу гэсэн тийм миний зүгээр бодлоо. Одоо далавчаа дэлэх үү яах уу гэж байгаа. Дэлэх үү яах уу гэж байгаа юм тий. Тийм тийм болов гэж бодлоо. Гэхдээ энэ нь бас яг зохимж нь яг хэдд орчин насны хүмүүс уншвал илүү. Би бодохдоо 13-аас одоо дээш бүх насныхан зориулж ирсэн. Аха. Тий. Яг 13 гэдэг нь хүүхэд чинь тодорхой юм шиг нүсвэр насан дээр ирээд бас нэг зүйлийг ухаарад те яг нэг иймэрхүү төрлийн ном унших тайны болоод ирдэг. А түүнээс биш бүх насныхан зориулсан эмэгтэй хүн зориулсан 65 настай Power Girl байж болно гэсэн. Тийм. Яагтвэл тэр хүн өнөөдрөөс эхлээд өөрийгөө нэмэрэж болно. Өнөөдрөөс эхлээд жинхэнэ өөрөөрөө амьдмаар гэж болно. Тэгэхээр жинхэнэ өөрөөрөө оршихын тулд хүнд маш том зэрэг хэрэг болдог. Маш том зэрэг хэрэг болдог. Айгаа чухал үг шүү те жинхэнэ өөрөөрөө байхын тулд зориг гаргана гэдэг. Тэгээ хэдийд ямар зориг гаргахаа мэдэхгүй одоо төрөлдчихвэл магадгүй хин нэгэнтэй ярихыг хүсэхгүй байвал өөрөө өөртөө энэ номыг авч уншаад өөрөөсөө тэр хариултыг нь олох юм шиг санагдчихээн. За баярлалаа. Тий магадгүй битэри асууж амжаагүй өөрийн тэнд бас үзэгч олон доо. За ном сонирхогч те номон дуртай хүн бүхэнд хэлхийг хүссэн зүйл байв. Одоо тий шүлгийн төвөртэй чинь нэг шүлгийн уншчих юм билүү? Оо дэлгэхгүй нэрэд хэлгээх. За юуны тухай шүлэг гарчгууд нь болохоор үг урлал, хайр, бүсгүй ертөнц, хүмүүс химэх бүлэг. Ер нь бүсгүй ертөнц зүйс уншия да тий. Аа тий тий. Одоо Power Girl гэдэг их хэлсэн. Аа Power Girl гэдэг одоо хэрэгэрээ дуусгая да тий. Тэгээ тэгээ. За аль шүлэг унших вэ? За та хардаа. Ганцаард л өдрөг үзлийн шүхэр тойл нолмос уучлаарай зэрэг гэрэлт бүсгүй минь гэрэлт би бүсгүй хүн ижээтэй хүүхдээ ингэж харьлахсан ижийн хүүхдүүдээ ингэж л охтын ертөнц өвгүүд ертөнц ээж байхыг л хүссэн аа за тойл юм уу гэрэлт бүсгүй минь гэрэлт юм уу те за тэгээ тойл гэдэг шүлэг бас их сонин шүлэг болсон 56 дээр ер нь нэвтрүүлэг юм уу уншиж байгааг учраас бас нэг шинэ шүлэг уншия гэж бодчих. За тойл Талинд би өөрийгөө харж суулаа. Тусгал дүрсийг анхааралтай ажиллаа. Эн чин би шүү дээ гэж амандаа хэлээд ихцэл чин өдрүүгээ гүн ширтлээ. Бодлого шин сууснаас болсон уу? Бардам ихтгэлтэй байдгаас болов уу? Харцсан ихтгэлтэй бас ширүү юм гэж харин дотроо өрөвч инэрэнгүй юм. Хинэггүй хонгор инээмсэглийнхэн цаан хэрсүү бодол нь ногтай юм болов. Дэггүй хөнгөн айлныхан дотор дэврэн хүсэл нь ногтай юм болов. Өөрийгөө би ямар ч чимэггүйгээр өнг будаггүй яг л байхагаар нь харлаа. Энд оршин буй би химэгч нь энэ болоо. Энхэн бие минь хэлбэр дүрс ийм болоо.
Энэ л байдлаар хүмүүс намайг таньдаг байх нь. Энэ л хүний хөөрхий зарим нь хайрладаг байх нь. Энэ л царайг бодож ижийн аав минь санагдцдаг байх нь. Энэ л төрхөөр ертөнц намайг мэддэг байх нэ. Дөнгөж 30 гарсан энэ л үсгийн дотор дэлхийн ертөнц тэр чигээрэн багтдаг бололтой 40 нас хүрэхэд нүүрэн дүрчлээ нэмэгдвч дотор нь 20 настай өөрөө оршсоор байх бололтой. Зөвхөн царай төрхөө биш зүрхээч вэ чамаар тольдохыг хүснэ. Нүд хөмсг үс зүсэн биш нүцгэн үннийг тольдохыг хүснэ. За маш их баярлалаа. Үнэхээр яг өөрийгөө талан тараад сууж байгаа юм шиг тийм мэдрэмж төрлөө. Таны дотор бичигдсэн зүйлд би байна гэдэг өөрөө энэ бүтээл сайн болсон юм болов гэж одоо миний хувьд уншигчийн хувьд харагдлаа. Тэгээд цаашдынх нь одоо энэ оюуны их үстэн өндөрх амжилт хүсье. Ийм хүмүүс байж ээж Монголын мань олон олон мянган мянган эмэгтэйчүүд, бүсгүйчүүд, залуучууд аз жаргалтайгаар хорвог Таарах болов гэж бодчих. Баярлалаа бидний. Маш баярлалаа. Тэгээ дараа удахтаа энэ ширээ дахиад тэр талын ширээ явуулчих болов. За. За хамт сүм үзэгчтэй маш их баярлалаа. Өглөө хөтөлбөр маань энэ дөрөв өндөрлөж байна. Маргааш өглөө ирэх үйлчлэл төр баяр та. Баяр та.